Намын дарга нь хорхонгийн орон дээрээс эмнэлгийн орлуулж шилтсэн Монгол Ардын Хувьсгалт намынхан ерөнхийлөгчийн сонгуулиар ямар хэлбэрээр оролцох уу гэдэг нь тун тодорхойгүй байна. Намынхан өнөөдөр том бүөрнхий мэдээлэл хийсэн юм. Намын хурлаар нь ерөнхийлөгчийн сонгуулиар бусдаа нэгдэх нь нээлттэй гэсэн шийдвэр гаргасан байна. Намын шийдвэрээс Хувьсгалт нам ерөнхий нарийн бичгийн дарга нь ингэж тайлбарллаа. Өнөөдөр Монгол үндэсний ардчилсан нам намтай хамтар шударга ус эвчлэг байгуулад ингээд ажиллаж байгаа юм улс төрийн хүчний хувь. Альва энэ ерөнхийлөгчийн сонгуул болон өөр бусад сонгуультай 16 оны сонгуультай оролцох асуудалтай бид нэгдмэл байна гэдэг одоо энэ асуудал дээр бол багш улгын гишүүд санал нэгдсэн байгаа. Өөрөөр хэлбэл шударгаас эвсэл задрах тухайн асуудал бидний гаргах улс төрийн шийдвэрээр нөлөөлөх ийм одоо асуудал байхгүй маа гэж. Тэгэхээр бол шударгаас эвслээрэ нэгдмэл байр суурьтай байх асуудлаа бид санал нэгдсэн. За дараагийн асуудал бол ерөнхийлөгчийн сонгуультай холбоотойгоор өөр бусад намуудтай хамтарч ажиллана. Тэгвэл хамтарч ажиллах хамгийн гол үндэс нь Монгол улсын ард түмний нийтлэг эрх ашигын төлөө байх ийм одоо үндсэн нөхцөлд өөр бусад намуудтай хамтарч ажиллана. Монгол Ардын Хувьсгалт нам бусад улс төрийн хүчинтэй хамтарч ажиллахдаа Монгол улсын сайн сайхны төлөөгсөн хамгийн гой үгийг баримтлаж байна. Тэд мөн ардчилсан намд үүргээ биелүүлж гэрээгээ баримтлахыг сануулла. Учир нь шударгаас эвсэл засгийн газарт хамтарж орохдоо орон нутгийн болон ерөнхийлөгчийн сонгуульд хамтарч оролцоно гэд гар хөлийнхөө үсгийг зурцлалцчихсан юм аа. Энэ хамтарсан засгийн газарт орж ажиллаж бүрдүүлж байгаа намууд болох ардчилсан нам, иргэний зориг ногоо нам, тэгээд манай шударгаас эвсэл. Энэ намуудын засгийн газрыг байгуулахад хийсэн энэ гэрээнд бол нэг заал байдаг. Энэ заалт бол дээрх намууд орон нутгийн болон ерөнхийлөгчийн сонгуульд нэг субъект болж оролцоно гэсэн заалт байна. Тэгвэл бид мөн энэ ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байгаатай холбогдуулаад дээрх намуудтай мөн уг асуудлаар ярилцах ёстой. Энэ заалтынхаа энэ хэрэгжилтийг мөн бас ярих шаардлага гарна. Яагтвэл орон нутгийн сонгуулаад энэ заалт хэрэгжээгүй. Энэ бол энэ хамтарсан засгийн газрыг бүрдүүлж байгаа шударгаас эвсэл юм уу? Иргэн зориг ногоо нам шалтгаалаагүй. Ардчилсан намтай засгийн газарт орсон гэрээгэн бол бид яг л одоо хэрэгжүүлж явж байгаа. Тухайлх юм бол орон нутгийн болон ерөнхийлөгчийн сонгуульд хамтрахаас орох асуудлаар бид орон нутгийн сонгуульд орохдоо тодорхой байр сууриа тавьсан. Яг гэрээнийхэн дагуу саналаа тавьсан. Харамсалтай нь энэ дээр бол гэрээний яг биднээс ярьсны дагуу тодорхой хэмжээ хэрэгжихгүй явж байгаа. Цаашдаа ч гэсэн хүнтэй тохирох юм бол бусад намуутай тохирох юм бол ярьсан хэлснээр байна гэсэн ийм нэг зүйлийг нэмэт хэлчихмээр. Монгол Ардын Хувьсгалт намд засгийн газрын хувь заяаны хүзэр уу гаё? Эсвэл тэдэнд үнэхээр урссан ус тасарсан мах Монгол Ардын намтайгаа нэгтгэх үү? Мөн нэршгэ шударгасыг барьж чадах уу гэдгийг үзэгч та бүхэн дор бүрнээ бодож тунгаан үзье. Монгол Ардын Хувьсгалт намын гол баримтлаж байгаа жанжин шугам нь Монгол улсын ард түмний нийтлэг арх ашигын төлөө гэж байна. Нийтлэг эрх ашиг шударгас гэдгийг Монгол Ардын Хувьсгалт нам юу гэж ойлгодог бол нөгөө хэлбэл тэд хэр цоор хүмүүжлтэй вэ гэдгээ өөрсдийнхөө сонголтоор утгахгүй харуулна. Хэрвээ намуудтай нэгдэхгүй бол тэр биш давуг улаан цог удуул гэсэн дөрвөн үнийн нэрээс нэгийг сонгож аваад ерөнхийлөгчид дэвшүүлж магадгүй байна. Үнэхээр тэдний сонголт яач ч мэдхээр байна.